Дэлхийд алдартай Sims брендийн аппаратаар бүхэн биеийн MRI шинжилгээг хийж байна. Энэхүү аппаратаар таны биеийг цаг алдалгүй түргэн шуурхай чанарын өндөр түвшинд оншд болно. Монголчууд бид нуруу нугасны мэс заслаар гадаад орныг зорих хэрэггүй боллоо. Гранд Мед имлэгийн эмчнэр нуруу нугасны мэс заслыг дэлхийн түвшинд хийж байна. Олон улсын стандартын тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон вакуум мэс заслын өрөөтэй. Ямар нэгэн өвчнөр өвдснихээ дараа биш, өвдөхөөсөө өмнө урьдчилан сэргийлэх хэрэгтэй. Хувь хүний байгуулгын урьдчилан сэргийлэх үйлсийг хийж байна. Мэс засны яалтай тусламж үйлчилгээг та эрүүл мэндийн даатгалаар авах боломжтой ба хэвтэн эмчлүүлэгтэй хөнгөлөлтөө эдлээрэй. Мэдээж таныг 5 тухтай орчим өгөх болно, эрүүл хоолоор үйлчлэх болно. Гранд Мед имлэгийн лаборатори олон улсын стандартын дагуу бүх төрлийн шинжилгээ хийж, шинжилгээний хариуг түргэн шуурхай, найдвартай наривчилсан гаргаж байна. Үйний мэс заслын таск нь яс үе зөөлийн эмтлийг нээлттэй аргаар болон дурангийн мэс заслаар эмчилж байна. Байгуулагдсан цагаас л жил бүр эрүүл мэндийн салбарын шилдэгэр шалгарч хэрэглэгчдэд итгэмжлэгдсэн хамт олон болж нэг хүндтэй олон улсын 3 шагналыг эх орондоо авчирч Монгол улсын эрүүл мэндийн салбарын хөгжлийг дэлхийд тахина таниулж байна. Дэлхийн шигт үрсэн Гранд Мед имлэгээр бахархаж байна. Би болоод манай гэр бүл Гранд Мед имлэгт эрүүл мэндэд даатгадаг. Та бүхний минь хүн ардынхаа эрүүл мэндийг сэхэн хамгаалах ариун үйлстэй дардан байх болтугай. 10 жилийн хугацаанд бидэнтэй хамт байсан эрхэм үйлчлүүлэгч болон Гранд Мед имлэгийн эдис болсон эрхэм эмч, совилогч, ажилтан, албан хаагч та бүхэндээ 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Эрүүл Монгол хүний төлөө Гранд Мед имлэг.